Хоёрдог хэвлэлийн байрны явдаг юм бол тайтад байрлалтай ресторанд хоёр хүний сонгож суулж авах гэсэн байна. Танхимд ажиллах юм байна. Ажлын цагны үед юм бол ээлжээр ажиллах юм байна. Сард 200 мянган ийг цалинаа. Хоёрдог хэвлэлийн юм бол төсөлд нь ярьдаг байх болно гэсэн юм аа. Уг ажлын байрны гашгүй 6 сарын 4-нд 15 цагаас ажиллахын цагаан байрлах учраас 12 цагт манай ажлын байрны өдөрлөгт ирж оролцохыг хүсэж байна. Баярлалаа, амжилт хүсье.